Зөвхөн сургууль, эрдэм ном гэж дүн тавихаас гадна энэ чинь аягүй тийм өөр боловсрол цуг ингээд яваад байдаг. Амьдралын юм яваад байдаг. Тэгэхээр надад хамгийн ойр, намайг өнөөдөр биднийг, манай найзуудыг амжилттай ажил бизнес хийж явхад гол суурь болсон зүйл бол энэ одоо шинэ Монгол үзэл санаа, энэ соёл өөрөө байдаг. Би Монголдо хувь нэмэр оруулах ёстой хүн болох юм байна гэдэг тийм юмыг толгойд аягүй сайн хийж өгдөг, зүрхэнд нь хийж чаддаг тийм сургууль гэж би бол хэлж чадна. Бас нэг юм гэвэл одоо энэ талархах сэтгэл гэдэг юм байгаад байхгүй бүгдээрэнд нь. Тэрийг бид нар ер нь шинэ Монгол суулгаад өгсөн байсан юм билээ. Тэрийг би Японд очиод мэдчихсэн. Одоогийн намайг, одоогийн шинэ Монголын төгсөгч Цолмонг бий болгоход маш гүн үүрэг роль гүйцэтгсэн. Одоо хувиар хичээх бол одоо ёсгүй тий. Нийгмийн сайн сайхны төлөө тэгээ бусдад ингэж зориулах ёстой гэдэг энэ үзэл санааг бол яалтчгүй одоо сургууль маань суулгаж өгсөн гэж би хувьдаа боддог. Өөрийнхөө сурсан юм байдаг юм бол хүнд хэрэг болох нь оо гээд дэлхийн түвшинд өрсөлдөж монгол хүмүүс чадах юм уу? Тэрийг батлахаар буцаад ирсэн байгаа. Дөнгөж Уржигдар манай нэг төгсөгч Торонтогийн их сургуульд тэтгэлгээр тэнцээд ингээд явж байгаа. Тэгээ явхдаа оруулсан юм пост байсан. Дүнгийн биш, амьдралын багш байсан Шинэ Монгол сургуулийнхаа багш нарт баярлалаа. За байж. Дүнгийн биш, амьдралын багш. Содон. Уг нь бид бүгд мэддэг атлаа мэддэггүй, анзаардаггүй нэг ойлголт мэдрэмж эндээс сонсогдоно. Ингэхэд боловсролын сургалтын эцсийн зорилго нь юу юм бэ? Эрдэм мэдлэгтэй болгох гэж ихэнх нь хариулах байх л даа. Харин шинэ Монгол сургуулийн төгсөгчид огт өөрийг өгүүлж байна. Тухайн үед 2000 он гэдэг бол яг Монгол улсын хувьд нийгмийн нөхцөл байдал маань маш одоо хүнд те хэцүү. Тэгээд траншааны хүүхдүүд ихтэй ийм үе цаг үе байсан. Тэр хүүхдүүд бас ингээд нүдэнд харагддаг. Тэгтэл миний нөхцөл байдал ямар байсан бэ гэхээр шинэ Монгол сургуульд те Монголдоо анхдагч хувийн сургуульд элсэж ороод, за тэгээ сургууль дээр нь өдрийн хоолтой. Тэгээд ийм нөхцөл байдалд байхад энэ хүүхдүүд яагаад энд ингээд хичээл хийхгүй байгаа юм бол оо? Ээж аав нь томчууд юу хийгээд байгаа юм бол оо гэдэг ийм асуулт надад байнга төрдөг байсан. Тэгээ гიშгэ найзтайгаа нийлээд бид хоёр одоо тухайн үед бол 1000 долларын төсөл бичиж байсан юм байна. Тэгээ тэр төсөл маань амжилттай одоо дэмжигдээд. Тэгээ тэр үед бид хоёр сургуульдаа ч ойрхон байсан Баянзүрх дүүрэгт байдаг Монгол улсын хүүхэд асран хүмүүжүүлэх төв гэж байсан. Одоо бол Өнөр бүл гэдэг нэртэй төв дээр ингээд очоод хүүхдүүдэд ямар тусламж хэрэгтэй вэ гээд уулзаж ярилцаад. Тэгэхээр нэг ангийг бид тухайн үедээ тохижуулаад хивс дэвсээд тэр санхүүжилтийг бол Акваны эмнэлгээс гаргаад. Хаягийг нь болохоор те шинэ Монгол дугуйлан гээд японоор болохоор шин монгоро жүкү гэж нэрлэдэг. Тэгээд япон монголоор хоёулангаар нь аягүй гоё юм алтан өнгөн дээр ингэж бичиж тавьж байсан. Бид нар 10 жилийн хүүхдүүд очоод хичээлээ тарсны дараа яг даалгаврыг хийлгэдэг нэг тийм дугуйлан маягаар хичээлдэг. Зуулгэрэл найзтайгаа очдог гэсэн бол сүүлдээ нөгөө доод үеийн ангийнхнаас ингээд хамт очдог болоод ангийн найзууд хамт очдог болоод тэгээ илүү нөгөө олон төрлийн хэлний математик ингээд өргөжүүлээд яг 2 3 жил болвол бүр ингээд бараг дугуйлангийн хэлбэрт оруулаад нэлээ үйл ажиллагаа маань сайн болсон. Ангийнхаа хүүхдүүдтэйгээ, дээд талын ах эгч нартайгаа, доод талын дүү нартайгаа хамт өдөр хувиар зовоод 7 хоногийн 1 2 өдөр асрамжийн газрын хүүхдүүд дээр очиод гэрийн даалгаврыг хийлгэх ч юм уу, одоо хичээлд нь туслах одоо нэг тийм хуурай ах эгч болж одоо байдаг байсан юм. Том болоод хүүхдийн төлөө ямар нэг юм хийх ёстой юм байна. Цаад нэг тийм мөрөөдөл маань байсан. Одоо би Лантун төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүнээр ажилладаг. Тэгээд 15 оноос хойш одоо бараг 10 орчим жил болсон байна. Тэгээ одоо тухайн үед анх санаачилж ирсэн ижидийн орон маань. Улсдаа ч бас нөлөөлөөд те. Тухайн үед хүүхдийн одоо хамгаалах байр гэж улсад маань байхгүй байхад одоо л дүүрэг болгон өөр гэсэн хүүхдийн хамгаалах байртай болсон байна. Хүчирхийллийн талаар тодорхой ойлголттой болсон байна. Хүүхдийг бас хамгаалах хэрэгтэй юм байна. Хүүхдийн эрхийн талаар аюу их тийм одоо нийгэмд ахиц дэвшилтэй тийм зүйлүүд бол маш их гарсан. Өөрийн биеэр оролцоход нөлөөлсөн зүйл маань бол яалтчгүй Шинэ Монгол сургуульд 7 8 дугаар анги жоох хүүхэд байхдаа би өөрөө ч нэг тийм том болсон хүүхэд биш. Үеийн шахуу хүүхдүүд маань асрамжийн газар тэгээд байж байгаа амьдралыг хараад за ямар ч байсан л нэг тийм хийх ёстой гэдэг нэг тийм зорилго, мөрөөдөл, тэмүүлэл надаа бий болгож өгсөн маань одоо энэ Шинэ Монгол сургуулийн маань одоо ач гавьяа гэж би боддог. Намайг ахлах сургуульд байхад бид нар тусгай сургуульд ном бэлэглэх тийм сайн дурын аян өрнүүлж байсан. Тэгээ бас зүгээр ном аваачаад өгөхгүй урлагийн үзлэгт нь одоо хамт бэлддэг ч юм уу. Бид нар бол энэ ч урлагийн үзлэг бэлтгэхдээ ая тавиад бүжиглэдэг. Тэгэхэд тийм модон шалан дээр одоо хөлөөрөө дэвсэж байгаа тэр хэмнэлтэд тааруулаад одоо хөдөлгөөнөө жигдэлдэг ч юм уу. Тийм зүйлийг би бас яг өөрөө нүдээр хараад дунд нь ингээд ороод хүүхдүүдтэй хамт хийж байсан маань аягүй их сэтгэлд дараа нь үлдсэн байсан л та. Тэгээд дараа нь Япон руу шалгалт өгөөд тэнцээд яг явах болоход ямар мэргэжлээр сонгох вэ гэдгээ нэлээн удаан хугацаатай бодож байгаад Аомори гээд Японы хамгийн хойд хэсэгт байдаг мужийн улсын их сургуулийг төгссөн, багш бэлтгэх факультетийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсрол гэсэн мэргэжлээр төгсөж ирсэн байна. Шинэ Монголын төгсөгчд аягүй тийм юу азтай юм шиг мөртлөө тийм азгүй ч гэж нөгөө талаараа хэлж болохоор хүмүүс гэж би боддог гэж нэг хүн хэлж байсан. Тэр нь яагаад та тэгж бодож байгаа юм бэ гэсэн чинь та нар одоо ингээд юу хичнээн маш өндөр боловсролтой мундаг хүмүүс болоод төгснө. Дэлхийд даяар ихэнх хүмүүс бол одоо ингээд ийм хүмүүс тэр мэдлэг боловсрол өөрийнхөө ашиг орлогоо олоход өөрийгөө хөгжүүлэх өөрийнхөө аз жаргалын төлөө хэрэглэж байгаа хэрэглэдэг. Харин та нарын хувьд бол та нарын хувь заяа, та нарын юу даалгавар чинь өөрөө өөрийгөө биш бусдыг эхлээд жаргалтай болгох нь та нарын даалгавар. Шинэ Монгол сурсны чинь утга учир юм шүү гэж Японд очсон бид нарт маш их юу хүчтэй захидаг байсан. Зөвхөн өөрөө өөрийнхөө амьдралын төлөө биш бусдын төлөө бас юу хийж болох юм гэдэг тийм зорилго, мөрөөдөл, тэмүүлэл гэдэг зүйлийг олон зүйлийг олж авдаг. А ийм зүйлийг бусад сургуулиас олж авч чадах болов уу гэдэг дээр би бол жоохон эргэлздэг. Ер нь бол яг Шинэ Монгол гэдэг сургууль маань өөрөө хүнийг бэлддэг гэж хэлж болно. Хүн бэлддэг байхгүй юу? Хүн байхын эрдэм хэчнээн чухал болохыг ийнхүү ярьж байна. Монголчуудын уламжлалт сурган хүмүүжүүлэх ухаанд хүнээр хүн хийхээс илүү ухаан үгүй гэсэн нэг ойлголт бий. Хүнээр хүн хийх шүү. Явдаг хөдөлдөг, иддэг уудаг, ярьдаг хөөрдөг, гоёдог, гангалдаг бас эрдэм мэдлэгтэй төдийгөөр хүний тухай ойлголтыг хэмжих боломжгүй юм. Хүн хэмээхийн эцсийн утга учир нь хүнлэг, энэрэнгүй чанарт буй. Боловсрол хүнд чухал аа. Ажлын байрны туршлага чухал аа. Нөгөөх нь хандлага буюу attitude. За энэ гурваас хамгийн чухал нь attitude. Хичнээн боловсролтой туршлагатай байгаад хандлага муутай хүн бол ажил бизнесийг явуулахгүй, тэр байгууллагад хортой. А хандлага сайтай хүн үүсчих юм бол тэр боловсролыг олж болно, одоо туршлагыг олж авч болно. Тэгэхээр шинэ Монголын одоо надад болон бидний найз нөхдөд өгсөн хамгийн чухал зүйл бид нар энэ Монголын нийгэмд юугаар ялгарч байгаа гэхээс л хандлага. Шинэ Монголын тодорхойлолтоор 100% тэтгэлэгтэй Япон руу явж байсан. Сэмпай нар болонгуут Японд хөөж ирээд бүх байрыг шийдээд өгсөн, амьдрах гэрийн тавилгуудыг бэлдээд өгсөн. За одоо хичээлээ сайн хийгээрэй л гэдэг бүх юмнуудыг бэлдээд өгсөн яг орчинд анх очиж байсан. Надад яагаад энэ бүхнийг ингээд зүг зүгээр өгж байгаа юм бэ гэдгийг тухайн үедээ бол нэлээд их гайхаж байсан. Дахиад ажлын байран дээр гараад ирсэн чинь бүх ингээд network гэдэг зүйлээс ахуулангуут шинэ Монголын эргэх холбоо гэдэг зүйл аягүй их явдаг юм байна. Сэмпай кохай нар хоорондоо эргээд хоорондоо харилцаатай бие биенийгээ дэмждэг, бие биендээ дутууг нь хэлж өгдөг, буруу зүйлээ байвал загнадаг, сайн зүйлээ байвал урамшуулж өгдөг тийм зүйл. Тэрэн дээрээс болонгуут бие биендээ талархах сэтгэл, бие биенийгээ хүндлэх сэтгэл гэдэг зүйл үнэ зүйл нь бий болсон гэж ерөнхийдөө бол надад харагддаг. Шинэ Монгол 12 жил 12 жил 3 бол 3 7 жил 7 жил ингээд сурчаад чи өөрөө яг юу олж авсан юм бэ? Тэгээд тийм бол тэрийгээ чи өөрөө ачийг хариулнаа. Гэхдээ ачийг хариулна гэдэг чинь авсан юмаа. Нөгөө хүндээ буцаагаад яг тэр байдлаар өгөх бол биш ээ. Авсан тэр нь болохоор авсан юмаа тэр чигт нь эсвэл тэрнээс илүү болгоод дараагийн үедээ өгөх юм явдал юм шүү гэж хэлж байсан. Нэгдүгээрт тэр нь аймар миний сэтгэлд аймар гүн үлдсэн байдаг. Японд явж байгаад ингээд доод талынхаа үе мүеийнхаа хүүхдүүдтэй аягүй тааралддаг байхгүй. Гэхдээ би ингээд мэдээ шинэ Монголоос ирээгүй Монгол хүүхдүүд гэсэн дундаас тэр дундаас би шууд шинэ Монголынхныг таньдаг байхгүй. Тэгээ хамгийн эхэнд юугаар танигдаж одоо хүнтэй мэндэлж байгаа тэр байдлаараа танигддаг. Бүгдээрээ аягүй хөөрхөн мэндэлцгээдэг. Бас нэг юм гэвэл одоо энэ талархах сэтгэл гэдэг юм байгаад байхгүй бүгдээрэнд нь. Тэрийг бид нар ер нь шинэ Монгол суулгаад өгсөн байсан юм билээ. Тэрийг би Японд очиод мэдчихсэн. Би чинь нэг хүн надад туслахлаар би энэ хүнд заавал баярлалаа хэлэх ёстой юм байна. Эргүүлээд би энэ хүний ачийг яаж ижээ хариулах ёстой юм. Гэхдээ аймар томоор биш шүү дээ. Эргүүлээд би захиа бичих ёстой юм байна ч гэдэг юм уу те. Эргүүлээд би энэ хүнтэйгээ мэнд тустай байх ёстой юм байна гэдэг тэр бүх шинж юм чанарыг ер нь ингээд талархах сэтгэл гэдэг юм шинэ Монгол суулгаж өгсөн. Тэгэхээр би яг хаана ч байсан шинэ Монголыг яаж таних вэ гэвэл энэ мэндэлж байгаа юм. Тэгээд хүн талархаж байгаа байдал. Энэ хоёроор нь би шууд ялгаж чаддаг. Хандлага дотор бол маш олон зүйл тийм ээ. Эх орноо хайрлах, одоо бусдад туслах, бусдыг дэмжих, худлаа шулгаа хийхгүй байх, сайн хүн байх, байгаа дэлхийгээ хайрлах, эрдэмтэн багш өвөг дээдсээ хүндэтгэх ч гэдэг юм уу, бусдыг хүндэтгэх, бусдад садаа болохгүй амьдрах гэдэг маш олон зүйл байж байгаа. Тэгэхээр тэрийг хүүхдэд 6 7 настайгаас нь заагаад өгчхөөр өнөөдрийн энэ соёлт нийгэмд суурьшилсан байгаа энэ Монгол улсад өөрийгөө бие аваад явах чадамжтай тэр хувь хүнийг бүрдүүлэхэд л одоо маш сайн тийм сургалтын систем байгаа даа. Шинэ Монголынхан шинэ Монголын залуусыг төлөвшүүлж байна. Тэдэнд өөрийн гэсэн өвөрмөц арга барил, өвөрмөц хөтөлбөрүүд байдаг. Тэдний нэг нь сурагчид улсынхаа дархан хил дээр очиж танилцдаг торгон хил хөтөлбөр юм. За торгон хил хөтөлбөр бол нийтдээ одоо яваад ирэхэд 1700 км. Энэ дээр бол нөгөө утасны сүлжээ байхгүй, тэ холбогдохгүй 3 4 хоног ингээд сураг байхгүй явчихдаг ийм хөтөлбөр байгаа. Улсын хил дээр зогсож штэ. Цаана ингээл хятадын хилийн зам, тэдний хурдан шуурхай, хилийн хангамж тасархай. Бид нар тэнд ингээл хил рүүгээ камазтай ингэж яваал хил дамжаад явж байгаа үед хүүхдүүд уйлдаг. Би сурсан мэдсэнээ эх орондоо өгч ингэж чин сэтгэлээсээ ажиллах чинь энэ чинь эх орон юм биш үү? Торгон хил хөтөлбөрт гарахын өмнө хүүхдүүддээ хэлдэг л дээ. За эх оронтой хүн гэдэг бол зөвхөн хилийн зурвасан дотор амьдарч байгаа хүнийг хэлдэг юм аа. Зөвхөн тэрийг хэлэхгүй. Харин зүрхэн дотор нь эх орон багтсан хүнийг эх оронтой хүн гэж хэлдэг юм аа. Тийм учраас бүгдээрээ торгон хил хөтөлбөртөө явъя. Бүгд эх оронтой болж ирье гэж эхэлдэг. Тэгээ эргэж ирэхдээ асуудаг хамгийн сүүлд энэ сургууль дээрээ буугаад за бүгд эх оронтой болж чадсан уу гэж. Чадсан гэдэг. Тэгэхээр шинэ монголчуудын хувьд энэ хөтөлбөрийнх нь үнэ цэн, сургалтын үнэ цэний дараа бид нар олон олимпиад уралдаан тэмцээний амжилтанд хүрэж байгаа нь сургалтын хөтөлбөрөөс цаана нь харагдахгүй үнэ цэн нь бид энэ улс орны эзэн нь юм байна. Бид хамтрах ёстой юм байна. Сураад эргэж ирээд би юм болгонд сэтгэлээсээ байх ёстой юм байна. Эргэж ирээд үнэ цэнийг гаргах юм байна гэдэг юмн дээр их зангидагддаг гэж бодогддог. Зорилго тэмүүлэлтэй хүн нүдэндээ галтай, нүүрэндээ цогтой байдаг. Шинэ Монголын төгсөгчид тэмүүлэлтэй, зорилготой. Дотроосоо дүрэлзэн асч буй ирээдүй. Зорилго тэмүүлэл харин хаанаас бий болдог вэ? Мөрөөдлөөс. Хүүхдүүдийг дүрэлзсэн мөрөөдөлтэй болгох нь нэн чухал. Харин яаж? Нэг мөрөөдлөө биелүүлэхээр дараагийн мөрөөдөл гарч ирдэг юм билээ. Бүрэн дунд сургууль болгоё гээд. Тэгээ бүрэн дунд сургууль болгосны дараа эрдмийн хүрээлэн болгоё гэдэг коллеж, дээд сургууль. Монголд өнөөдөр инженерүүд хэрэгтэй байгаа. Инженерүүдийг бэлтгэдэг их дээд сургууль коллежийг гаргая гэж ингэж явсан. Дараа нь салбар сургуулаа Шинэ Монгол Харамаа хожийн сургуулийг бол бас цэцэрлэгтийн боловсрол ямар байхыг төгсөгчтэйгөө бас хамтраад гаргалаа. Багш маань өөрөө их хүсэл эрмэлзэл дүүрэн хүн учраас бид багшийнхаа хүсэл эрмэлзлийг одоо юу гэдэг тэр мөрөөдлийг те хараад бид ч гэсэн мөрөөдөлтэй байх ёстой юм байна. Бид ч гэсэн нийгмийнхаа нэг гишүүн байх ёстой юм байна. Багш ингээд аягүй их мөрөөдлийнхөө төлөө хийгээд байхад би яагаад чадахгүй байгаа юм болоо гэдэг зүйлийг аягүй их боддог байсан. Шинэ Монголын 12 дугаар ангид байхад миний мөрөөдөл болохоор за ер нь энэ эрүүл мэндийн салбарт би өөрчлөлтийг авчрах хүн хэрэгтэй юм байна. Тэгээ тэр хүн нь би болъё. Яагаад эмэгтэй хүн байж болохгүй гэж эрүүл мэндийн салбарт би өөрчлөлтийг авчирна. Энийг би шинэ түвшинд авчирна гэж шинэ анагаахад орж исэн. Тэгээ багш маань одоо нэг алдартай үг байдаг. Тэ чиний мөрөөдөл бол миний мөрөөдөл. Тийм учраас Галаа багшийн маань хувьд бол төгсөгчдийнхөө мөрөөдлийг өөрийн мөрөөдөл шиг бодож биелүүлэхийн төлөө ингэж явдаг ийм хүн байхгүй юу? Яаж энэ одоо Монгол улсын их гоё болох уу гэдгийг л одоо ярилцаж, зорилго мөрөөдлөө хуваалцаж бие биенийгээ ингээ хөшүүрэгдэж ирсэн. Сургууль дээр бараг өдөр бүр мөрөөдлийн тухай ярилцдаг байна. Тэгсээр нэг л мэдэхэд хүүхдүүд бүр мөрөөдөлтэй болж, мөрөөдлийнхээ төлөө тэмүүлж тэмцэх хүсэл эрмэлзэлтэй, арга замыг эрэлхийлэх чадвартай болж төлөвшдөг ажээ. Мөн багш нар нь хүүхдүүдийнхээ мөрөөдлийг бүхий л талаар дэмждэг, хуваалцдаг. Та нарын мөрөөдөл бол бас багш бид нарын ч мөрөөдөл гэсэн нэгэн амь халуун итгэл тэдний мөрөөдлийг жигүүртэй болгодог ажээ. Шинэ Монголд хичээлээс гадуур зуны хөдөлмөр зусланд явдаг, малчны хотонд очдог, говьор аялдаг, намрын ургац хураалтад оролцдог зэрэг амьдрах чадварын олон хөтөлбөр хэрэгжүүлдэг байна. Яагаад тэр вэ? Монгол иргэн болж төлөвшүүлэхийн тулд бид нар хичээлийнхаа танхимаас гадна бас хөтөлбөрүүд байх ёстой юм байна. Танхимаар өгч чадахгүй олон зүйлийг өгснөөрөө манай хүүхдүүд ирээдүйд эхийг бүтээн, эх орноо хайрлана, өөрийнхөө хувь хүний амьдрал дээрээ ч гэсэн олон зүйлийг олж авна гэж бодож хийдэг л. Бидний үед болохоор би 9 дугаар ангиас эхлээд хөдөлмөр зуслан гээд 7 хоногийн хугацаатайгаар жил болгон явдаг байсан. Сүүлийн 12 дугаар ангид болохоор намрын ажил гээд бид хэд нэг 10 хоног явж билүү дээ чацгарын хураалтанд явж исэн. Аруулаа цуг ингээд нэг нааран дээр унтдаг. Огт хөвгүүдээрээ нэг нэг гэрт орцсон. Морин тэрэгтэй очиж усаа зөөнө хөвгүүд нь. Тэгээ ирсний охидууд нь тэргээр нь цайгаа чанаж хоолоо хийдэг. Хичнээн тоонч билээ чацгарын түүх ажилтай. Тэгээ ирэхэд нь охидууд нь ээлжээрээ боорцгоо арч өдрөө ол орой олон тэгж хийж. Багийн ажил гэдэг чинь ийм юм байна. Нэг зорилгын төлөө олон хүн ажиллуулахын тулд ийм байдаг юм байна. Бүгдээрээ хичээж иж ийм болд юм байна. Тэгээ одоо бодохоор ингээд айгүй гоё дурсамж үлддэг. Тэгээд 10 жилийн хичээл хийж ирснээс илүү яг ийм гоё дурсамжууд тэгээ ангийн найзуудаас гадна амьдралын найзуудтайгаа олж авсан бас энэ намрын ажил, хөдөлмөр зуслантаас айгүй холбоотой болов уу гэж би бас айгүй их боддог. Жишээ нь би физикийн багш, физикийн хичээлдээ сайн хүүхэд бол сайн. За физикийн хичээл дээр жоохон тааруухан байвал энэ жоохон тааруухан хүүхэд байна гэсэн ийм багш нарын нэг ийм өнгөц дүгнэлт бас байх гээд байдаг. А яг тэр амьдрах чадвар хөтөлбөр тухайн хүүхдүүдэд яг ангийнхаа хичээл зааж байгаа хүүхдүүдэд дагаа явсан багшид бол хүүхдээ харах тэр өнцөг бол эрс өөрчлөгдөнө. Эрс амьдралын хар ухаан, бие авч явах чадвар энэ тэр гээл тэр юмнуудыг нь арай илүү түлхүү олж хардагтал энэ хөтөлбөрийн гол ач холбогдол байгаа болов уу. Сургуульдаа ажиллаад бага сургууль, дунд сургууль, ахлах сургууль гээд бүгдэнд нь ажиллаж үзсэн. Тэгээд ерөнхийдөө нөгөө хүүхдүүдийг амьдрах чадвар суралцахаас гадна давхар багш нар бас амьдрах чадварт суралцж идэг юм болов уу гэж боддог. Хөдөлмөр зуслан гараад дамжуулаад анх удаа одоо өөрөө бас мал ахуйтай ойртох, тэ анх удаа үнээ сааж үзэх гэдэг юм уу иймэрхүү байдлаар ерөнхийдөө давхар бид нар ч гэсэн ингээд амьдрах чадвар суралцаад Монгол аж ахуйгаасаа суралцаад явдаг, торгон ил дээрээ очдог гэдэг юм уу иймэрхүү боломж одоо өөр газар ажиллаж ивэл миний амьдрал дахиж ийм яг хилийнхаа баган дээр очих гэдэг юм уу ийм боломж хэзээ ч олдохгүй байх гэж боддог. Дорнын гүн ухаанд бэлгийн гол мод гэсэн нэгэн ойлголт байдаг. Модны гол хичнээн шулуун өндөр бүдүүн хүчирхэг байх хэрээр үндэс нь гүн бөх байдаг. Энэ нь салхи шуурга үер зэрэгт амархан автахгүй, мөн хүчирхэг өндөр голтой байх хэрээр олон мөчир навчтай сүрлэг сайхан байна. Хүний хувьд тэрхүү гол гэдэг нь мөн чанарыг хэлдэг. Тэмүүлэл мөрөөдөлтэй, зөв итгэл үнэмшилтэй, хүмүүжил хандлагатай хүчирхэг зан суртахуунтай байх нь өндөр хүчирхэг, шулуун гол мод лугаа адил юм. Ийм хүн эрдэм мэдлэгтэй болвол улам хүчирхэг сайхан болно. Тиймээс л эрт цагаас сургалтын эцсийн зорилго нь тэрхүү модны үндсийг усал, голыг бат бөх өндөр шулуун болгоход оршиж байжээ. Энэ хөтөлбөрүүдийг багш нар энэ тэндээс зүгээр шууд авч хэрэглээгүй. Өөрсдөө бий болгосон. Маш олон хөтөлбөрүүдийг харьцуулж үзэж байгаад тэгээд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд гарын авлага, ном, сурах бичиг хэрэгтэй юм байна гээд. Тэрийгээ ч гэсэн бүгд өөрсдөө хийсэн болохоор манай энэ одоо хичээлийн хөтөлбөрүүд бол бүгд амьд. Энэ маш том ялгаа байгаа. Судлагдахууны багш байх, хүний багш байх. Яаж багш нарынхаа урам зориг сэтгэлийг асаах уу? Яаж энэ ажил мэргэжилд дурлуулах уу гэж бодсоор багш өдөрхүү гэдэг хөтөлбөрийг гаргаж бас хэрэгжүүлж байлаа. Тэгээ манай багш өдөрхүү хөтөлбөр их гоё. Тэ зарим өдөр бид нар уулын аманд гараад өдөржин тоглодог. Дээс тоглоно, эрзэн тоглоно, хөзөр даалуу хамаагүй тоглоно. За зарим өдөр бүр ийшээ гараад одоо бид нар Төв аймгийн Баяндэлгэр суманд бүтэн өдөр хаврын хавсрагтай өдөр ажиллаад булаг сэргээж байлаа. Тэ ингээд зарим өдөр зүгээр нэг удаа бид нар багш өдрөхөө хөтөлбөрөө хэслэгийн өдөр гэж хийж байлаа. Зүгээр л хэссэн. Бид нар хаа хамаагүй тэр мөсөн каток дээр очиж гулгаад л малчны хотонд очиж яагаад ингэж хийж байгаа юм гэхээр энэ хөтөлбөрүүд багш өдрөхөө хөтөлбөрөөрөө багш нар маань аз жаргалыг л мэдрэх ёстой. Багш өөрөө аз жаргалыг мэдэрчвэл хүүхдэд тэрийг дамжуулна. Яагаад гэхээр аз жаргал гэдэг бол тухайн ярьснаараа хэрэгждэг эд биш. Хүнээс хүндээ дамждаг эд. Багш та бүхэн ингээд хүүхдүүдэд тоглуул гэж заагаад байхаас илүүтэй багш нараа л тоглуулчих л та. Багштай нь хүүхдээ очиод тоглуулна шүү дээ. Одоо манай олимпиадад ордог олон залуу багштай тэд нар маань ингээл нэг олимпиад болоход дараа нь за энэ бодлогыг яаж бодсон, чи яаж бодсон, би яаж бодсон гээд ингээд чөлөөтэй цагтаа ширээгээ тойроод ингээд бодлогоо бодоод сонирхуулаад дээрэс нь өөрсдөө тэгж хөгжихөөс гадна сурагчдаа олимпиадад бэлтгэхдээ бас зөвхөн өөрийнхөө заадаг хүүхдийг өөрөө бэлдэнэ гэхгүй бас хамтарч ингээд сэдвээ тойрч хувааж аваад тойрч бэлдээд ингээд сурагчтай бас хамтарч бэлддэг. Сурагчдаа яаж тал талаас нь хөгжүүлж болохоор байна тэр бүх зүйлүүд дээр багийн багш нар маань хамтарч ингээд ажилладаг. За ингэж ажилласанараа өдөр тутамдаа багш маань маш их хөгждөг. Бие биенээсээ суралцдаг, цаг хугацааг хэмнэдэг, ажлаа хөнгөвчилдөг, багаар ажиллах бол маш олон давуу талтай гэж миний хувьд бол хардаг. Хүүхдүүдээрээ ер нь их бахархдаг. Өглөө ингээл ажилдаа ингээл ороод ирэхээр нөгөө үйлчлэгч багшаа сайн байна уу? Сайхан амарсан уу та гэл ингээл нэг нь мэдлэнгүүт бүгдөөрөө ингээл дагаал ингээл мэндэлдэг ар араасаа тэгээд тэр үнэхээр сайхан байдаг. Ерөөсөө тэр нөгөө багш нар ажилчид гэсэн тийм ялгаа байдаггүй л дээ. Сайн сургууль болъё, хамгийн шилдэг нь байя гэж ерөөсөө бодоогүй. Бидний хамгийн одоо нууц бол яаж шавь нараа өөрийнхөө ч амьдралыг бусдын ч ажлыг ахиулж явах вэ гэдэг юмыг олохгүй гэдэг дээр л бид нар төвлөрдөг. Галаа хөгшийн шинэ Монголын анхдагч энэ багш нарын бүрдүүлсэн энэ соёл гэдэг бол одоо маш том одоо үнэлэхийн аргагүй тэ хэмжихийн аргагүй одоо тийм л агуу том зүйл. Энийг л бид нар түгээх гээд байгаа. Гадаад оронд эрдэм сурч туршлага хуримтлуулсан шинэ монголчууд эх орондоо эргэж ирцгээдэг. Шалтгаан нь тэд эх орондоо хайртай болж хүмүүжсэн. Хайртай учраас эх орныхоо хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулах, эх орныхоо эзэн нь болох хүсэл эрмэлзэлтэй. Ийм л залуусын яриаг сонсоход эх орныхоо ирээдүйн тухай төсөөлөл маань гэрэл гэгээ дүүрэн байдаг даа. Манай гурван найз бид дөрөв нийлээд Шинэ Монгол гурван сургуулийг барьж байгаа. Яагаад Шинэ Монголыг бол 21 аймагт хийж болохгүй юм бэ? Шинэ Монгол 21 хөтөлбөр гэдгийг хийе гэж одоо хүрэх цэгээ тэгж тодорхойлоод ингээд үйл ажиллагаагаа явуулаад ингээ одоо эхэлсэн байж байна. Тэгээ бид нар эхний сургуулаа одоо эсэлтээ авцсан ингээ явж байна. Одоо 10 сарын 20-нд байрандаа нүүж орно. Тэгээд боломжтой гэдгийг харуулж байгаад бол одоо их тийм бахархалтай сэтгэл тийм маш гоё байгаа. 48 жилийн тогт Osam гэдэг брендийн дизайнераар. Тэгээ тэнд яг ганцхан дизайнераар 10 жил ажилласан байгаа. Манай Галаа огш чинь бас жил болгон ирнэ. Японд жил болгон ирэхээр төгсөгчтэйгээ уулзна. Уулзах болгондоо бид нараас асуудаг. Та нар яаж юм хэзээ ирэх юм гэж асуудаг. Ер нь бол хамгийн анх Япон руу явахдаа ер нь л нэг яагаад бид нар гадаад руу юм экспортлж болдгоо юм бол гэсэн нэг тийм асуултын тэмдэгттэй явсан болохоор тэрийг ингээд байнга. Ингээд сэтгэлдээ тэгээ яваад байдаг гэсэн юм. Ер нь ажиллаж байгаа хугацаанд Луугуур гэ брендийг нээсэн байгаа. Тэгээд Монголын Марис гэдэг үйлдвэртэй хамтраад өөрийнхөө загвараар үйлдвэрлэл хийлгээд тэгээд одоо тэр тэгэл үзэж тарандаа л гэж бодож байна. 10 жилээсээ л чи гадаад хэргийн яамд орж элчин сайд болно гэсэн мөрөөдөлтэй байсан. Тэгвэл энэ мөрөөдөл чинь одоо боломж нь бүрдэж байхад чи яагаад энийг хийхгүй байгаа юм бэ? Мөнгөө сонгох уу? Эсвэл мөрөөдлөө сонгох уу гэдэг ийм зүйлийг хэлж байсан. Тэр утгаараа болонгуут яг Японд бүх ингээд 10 жил бий болгосон амьдралаа ерөнхийдөө бол болиулаад Монгол руу бүх гэр бүлээрээ хурж ирсэн байгаа. Өөрийнхөө сурсан юм байдаг юм бол хүнд хэрэг болох нь гэд дэлхийн түвшинд өрсөлдөж Монгол хүмүүс чадах юм уу гэд тэрийг батлахаар буцаад ирсэн байгаа. Хүн болох нь боловсролын эцсийн зорилго. Боловсрол судлалын шинжлэх ухааны нэн шинэхэн үзэл санаа ч мөн адил. Шинэ Монгол сургууль энэ чиглэлд мөс зүссэн, үзүүлж чадсан. Үр дүн нь шинэ монгол хүн. Ирээдүйд эх орноо итгэл төгс авч явах ийм л залуусыг шинэ монгол залуус гэлтэй. Хувиа хичээхээс илүү бас нэг улс эх орныхоо төлөө, бусдын төлөө би юу хийж чадах вэ? Чадахгүй бол би яаж чаддаг болох вэ гэж их тийм боддог хүн болдог. Би бүр өдөр болгон ямар зөв сонголт хийсэн юм бэ гэж боддог. Миний эргэн тойрны хүмүүс, манай хүүхдүүд ч гэсэндээ яг намайг хараад одоо яг би их сайн үлгэрлэж байгаа байх гэж боддог. За тэгээд шинэ Монгол сургуулийн үзэл санаанд хүртэл байдаг. Бусдад туслах талархах сэтгэлээс аз жаргал үүддэгийг санаж, өрөөлд аз жаргал бэлэглэн өөрийн аз жаргалыг дархалж явсан гэдэг энэ үг байхгүй юу? Тийм учраас энэ олон мянган мянган төгсөгчд маань энэ үзэл санаагаар тэ зангидагдаж, энэ үзэл санааг өөртөө ингэж тэ одоо бий болгож ингэж тэ өөр өөрсдийнхээ амьдралыг ингэж зохиож явж байгаа. Тэгэхээр энийг одоо шинэ монголоор нь л хэлэх, шинэ монголоор нь байлгаж түгээх нь л хамгийн чухал. Тэгээ Япон орны хөгжлийг бол гайхсан. Тэгээ хөгжлийн нууцанд юунд байгааг нь хайсан, ирсэн. За тэгээ хөгжлийн нууц нь бол ерөөсөө боловсролд байгаа. Тэр дотроо хүчтэй ахлах сургуулиудад байгаа юм байна. High school гэж байгаа шүү дээ. Монголд яагаад ийм ахлах сургууль байж болохгүй гэж боловсролтой, сэтгэл зүрхтэй, мөрөөдөлтөй, за тэгээд одоо бүх л одоо талаараа өв тэгш өгцөн ийм хүмүүсийг гаргаад хамгийн гол нь нийгмийн сайн сайхны төлөө өөрийгөө зориулж чаддаг тийм хүмүүсийг гаргадаг сургуулийг л гаргая гэж мөрөөдөж эхэлсэн. Тэгээ мөрөөдлөө биелүүлсэн их азтай хүн. Шинэ Монгол, шинэ Монгол.